Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Бурхан бидэнд айдсын эсрэг ерөндөг өгсөн бөгөөд энэ итгэл юм шүү. Айдас хаалгыг тань тогшиж байвал итгэлээр хариу барь. Бидний амьдралд айдас төрүүлэм зүйл олон байдаг боловч танд үнэхээр их айдас төрүүлэх зүйл тохиолдвол зүрхтэй нь хүчтэй цохилохыг мэдрэх бөгөөд та надад амар байна шүү гэдэг үгтэй. Гэхдээ биднэрт байнга л тохиолдож байдаг дасал болчихсон айдас гэж бас байдаг. Бүр анзаархаж болчихсон. Та нараа иймэрхүү зүйл байдаг гэж бодож байна уу? Тийм ээ. Байдаг болохоор л би айдсаас салцгаая гэд байгаа юм. За, та өөрөө зарим нэг зүйлийнхээ учрыг ч олж чадаагүй юм байж тэр зүйлээсээ чөлөөлөгдөнө гэж байхгүй. Тэгэхээр яаж олж мэдэх болж байна вэ гэвэл та тэр зүйлтэйгээ нүүр тулж үзэх хэрэгтэй. Тэгэхээр та айдсаасаа зүгтэж холдож чадахгүй. Тиймээс л айдас гэдэг зүйл таныг үргэлж хөөж байдаг бөгөөд холдохыг оролдож буйг тань хараад дагсаар л байдаг. Бурхан биднийг энэ бүхэнтэйгээ нүүр тулж шийдээсэй гэж хүсдэг. Тэгээд ч тэр бидэнтэй хамт ямар ч үед хаач байсан, юу ч хийж байсан, хамт байгаагаа үргэлж мэдрүүлдэг. Та энэ 7 хоногт миний хэлэх үгнээс Бурхан тантай хамт байгаа учраас битгий гэдэг нь Библийн гол зарчим гэдгийг нийлээд олон сонсох болно. Битгий би чамтай хамт байх болно. Бурхан надтай хамт байхад надад айх зүйл үгүй. Тэгэхээр бид энэ үгийг байнга сонсдог болохоор бүр дасчаад жинхэнэ утгаар нь хүлээж авахгүй байх тохиолдол байдаг. Харин та боломж цаг гаргаад яг одоо Бурхан надтай хамт байгаа. Би хизээж ганцаараа биш. Бурхан надтай хамт байгаа. Ингэж бодож үзээрэй. Ингэснээр таны ухамсарт энэ бодол сууж, энэ бүгдийг гайхалтайгаар ухаарахад тань тусалж, та Бурхантай хамт илүү сайн сайхан амьдралыг бүтээж бий болгох болно. Гайхалтай биш гэж үү? Та нарыг мэдж байна уугүй юу гэдгийг би мэдэхгүй байна. Гэхдээ Бурхан зөвхөн чуулганд амьдардаггүй юм. Та зөвхөн нэм гарагт чуулганд очиод Бурханыг хардаг биш юм. Та өөрөө сүм чуулга юм. Та өөрөө Бурханы сүм юм. Та тэрний сүм дугуйн. Тэр таны дотор амьдардаг. Тэрээр би чамайг хизээч орхихгүй, хаяхгүй гэж хэлсэн. Амен. Тэгэхээр айдас бол нэг зүйлээс зүгтах юм. Тодорхойлж хэлбэл грекээр зүгтаад хөөрөх гэсэн үг юм. Өөр нэг газарт еврейгээр айдсаас болж хүсгүй байгаагаа хийх гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл айдсаас болж хүсгүй байгаагаа хийж хийх ёстойгоо хийхгүй, хэлэх ёстойгоо хэлэхгүй байх юм байна. Бид нар хичнээн удаа хийнэгэнд хэлэх ёстой гэдгээ мэдэж байвч, хэлхийг хүсч байвч, за яах вэ, шууд хэлэхэд хэцүү байдаг юм а гэдэл өнгөрөөдөг. Тэгэхээр та дургүй байлаа гэд хийх хэрэггүй гэсэн үг бас биш шүү дээ. Бид бүгд л хийж байгаа бүх зүйлдээ дуртай байдаггүй үстэй. Тийм болохоор л бидэнд ариун сүнс хэрэгтэй бөгөөд түүний заавраар хийгээсний урамтайгаар хийдэг байх хэрэгтэй юм. Урамтайгаар хийхэд айдас байдаггүй. Урамтайгаар хийн гэдэг бол хийх ёстойгоо мэдээд хийх үед айдас байсан ч хийх явдал юм. Амьдралд айдасгүйгээр амьдрна гэж хизээч байхгүй. Хэрвээ та байгаа гэж бодож байгаа бол андуурч байна. Та амьдралынхаа ямар ч үед одоо байгаа бие орхих хүртлээр айдастай тулгарх л болно. Яагад гэвэл муу сүнсний хамгийн гол зэвсэг бол Бурханы хүмүүсийг түүний бэлдсэн амьдралаас нь холдуулахын тулд тэр энэ зэвсгээ ашигладаг. Амен. Энд сууж байгаа хүмүүс дотор хийх ёстой байсан боловч хийгээгүй зүйл нь их байгаа хүмүүс олон байгаа бах та. Тэгтэл та нарын тэр хийгээгүй зүйл чинь үнэхээр гайхалтай чухал зүйл байж таарвал би энийг хийх минь яавдаа гэж бодож байсан уу? Одоо бүгдээрээ энэ хүртэл ирчгээд өнгөрсөндөө харамсаад сууж байхаа болох хэрэгтэй. Харин ч Библиэлд хэлснийг хийж итгэлээр амьдрцгаая.
Муу сүнсний бидэнд өгдөг айдастай зүйлүүд их байдаг бөгөөд энэ нь хор шиг юм. Гэхдээ Бурхан айдсын эсрэг ерөндөг олох итгэл өгсөн юм. Тийм ээ, итгэл өгсөн. Итгэл. Айдас хаалгыг тань тогших үед итгэлээр хариу барь. Амен. Хэрв та хор болгон ерөндөгийн талаар ойлголт авсан бол бас нэг сурах хэрэгтэй өөр зүйл байна. Хор болгон тохирсон ерөндөг гэж бас байдаг. Хэрвээ та хорцсон бол эмнэлэгт очиод юу ууж хэрэглэснэ, юунд хазуулснаа хэлнэ. Түүний дараа тэд ямар ерөндөг хэрэгтэйг хэлж өгнө. Библиэлд муу сүнс болох дайснууд маань айдсыг өгдөг. Харин Бурхан бидэнд айдсын сүнсийг бус хүч чадал, хайр, оюун бодолд гайхалтай ая хөгжмийг бидэнд өгдөг гэж хэлдэг. Библиэлд тэр чигээрээ итгэлээр алхах, итгэлээр амьдрах талаар байдаг. Тэндээс нэг зүйлийг хэлж өгөхийг хүсэж байна л да. Миний харж байгаагаар олон хүмүүс гинт асуудал тулгархад л итгэлээ харуулад байх шиг санагддаг. Тэгээд надад энэ бүгдийг даван туулахад туслаач гэдэл. Бид итгэлээр залбирснаар энэ бүгдийг туулаад гарна гэж боддог. Гэхдээ Библиэлд ингэж заагаагүй. Итгэлээр амьдр гэж хэлсэн. Хүн итгэлээр амьдрах хэрэгтэй. Бид өдөр бүр цаг тутам итгэлээ өсгөх хэрэгтэй. Бүх цаг мөчид. Бид итгэлээр амьдарч, итгэлээр алхдаг. Ром 1:17 зөвхт байдал нь бидний харилцаа болон Бурхантай харилцааг бий болгодог гэж хэлдэг. Бурханы хүртээх зөвхт байдал нь сайн мэдээний дотор илчлэгдсэн бөгөөд итгэлээс итгэлд хүргэдэг. Ийхүү та аврагдсанаар Бурхан танд хайртайг юунаас ч илүү хайртай гэдгийг мэдэх бөгөөд тэр танаар бахархдаг, танд зориулсан гайхалтай төлөвлөгөө байгаа гэдгийг Христийн цусаар дамжуулан мэдэх болно. Та зөвхт байдлыг хэдий ч инээл сайн ойлгоно, өөртөө суулгана, төдий ч инээл итгэлтэй нь барьж байгуулагдах бөгөөд тэгснээрээ та илүү урам зоригтой байх болно. Дахиад нэг хэлээд үгүй. Та итгэлээ хэдий ч инээ барьж байгуулна, төдий ч инээ илүү урам зоригийг авах болно. Яагад гэвэл ямар зүйл хийж байхад эцэст нь зөв үр дүнд хүрдэг хэдий ч зам зураа буруу зүйл хийх тохиолдол байж л байдаг. Бурханаас айдаг хүмүүс, Бурхан тэднийг хайрлахгүй болчихгүй гэж айдаг хүмүүс, Бурхан тэдэнд уурлана гэж боддог хүмүүс алдаа хийхээс айдаг. Тэгээд Христ дотор өөрийгөө таньж мэдсэн учраас хийж байгаа бүхэн амар тайван, баяр хөөртэй, амжилттай байх ёстой. Бурхан хайртай учраас, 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 Бурхан хайртай учраас. Дээрээс нь бидний хамгийн итгэлтэй байдаг зүйл бол Бурхан намайг ямар ч нөхцөл болцолгүйгээр хайрлсан. Бид олон удаа ямар ч нөхцөл болцолгүйгээр гэж сонсч байсан. Харин одоо би арай өөр үгээр хэлээд үзье. Бүрэн төгс. Бүрэн төгс. Би түрүү 7 хоногт нэг зүйлийг шийдэх хэрэгтэй байсан л та. Бидний амьдралын өөр үеүүдэд Бурхан бидэнд буруу зүйл хийж байгааг анхааруулдаг. Бурханы ариун сүнсний энэ ажил талархах хэрэгтэйд би суралцсан. Ямар ч байсан би дуртай. Дуртай байдаг учраас буруутгалаар дамжуулан би Бурхан намайг халамжилж байгааг, бас хайрлж байгааг олж хардаг өгөөд ийм арга замаар бид тэрнийг илүү сайн мэдэрдэг юм. Би Бурхантай хамтдаа алхаж эхлэх үед Бурхан байнга л миний буруу хийж байгаа зүйлүүдийг харуулж би бурууга ухаардаг байсан. Гэхдээ энэ нь гол зүйл байгаагүй л дээ. Буруутгал бол ял өгөхийн тулд биш. Буруутгал нь биднийг нөхцөл байдалтайгаа нүүртүүлж Бурхантай хамт аван гаргах бөгөөд Бурхан энэ бүгдээс биднийг татан гаргаж илүү сайн хүн болгох нь гол зорилго нь юм. Тэр наадтай хамт асуудлыг шийдэж байхад би заримдаа сэтгэлээр унсан үедээ ч юм уу бид хийж байгаа зүйлээ сайн анзаараагүйгээр хийгээд бусд хүмүүст яаж нөлөөлж байгааг ч анзаардаггүй. Гэтэл Бурхан энэ бүгдийг өөртөө нь харуулах үед ямар болдгийг мэдэж байгаа үстэй. Би залбирахдаа эзэн минь ээ, буруу зүйл хийж байгааг минь харуулсанд баярлалаа. Та энийг өөрчлөхийн тулд надтай хамт байж тусалж байгаа.
Та надад маш их хайртай гэдгийг би мэднэ. Би танд нэг зүйл хэлхийг маш их хүсэж байна. Энэ зүйл маань эрх чөлөөтэй байдалч олон жил болж байж намайг энэ хүртэл авчирсан. Би энэ бүгдийг мэдээд байгаа л да. Тэр намайг буруу хийж байна гэж хэлээд байхад яаж надад бүрэн төгс хайртай гэдгийг олж мэдэх болж байна уу? Тэр биднийг юу хийж байгаагаас шалтгаалж хайрладаггүй. Энийг ойлгохгүй төвхт Бурхан бидний юу хийж байгаагаас шалтгаалж хайрладаггүй. Харин тэр хайр учраас л биднийг хайрладаг. Тэрний хийдэг зүйл бол ийм л юм. Тэрний хийдэг зүйл чинь энэ шүү дээ. Амен. Тэр Христийн цусаар төлж худалдаж авсан учраас та тэрнтэй байх хэрэгтэй болсон. Тэрнээс биш таны хийсэн зүйлс огт хамаагүй. Тэрнээс бүх зүйл хамаарч байгаа юм. Бид өөрсдийнхөө хийсэн үйлээр шүүгдэхгүй, харин түүгээр зөвтгөгдсөн. Энийг ойлгохгүй жоохон төвөгтэй л дөө. Ягд гэвэл энэ дэлхий дээр үнгүү гэсэн болгон ямар нэг байдлаар цаанаа далдуур өртөгтэй л байдаг. Харин Бурхан үнгүү гэж хэлсэн бол үнгүй. Тэгсэн та Жойс, би тэгвэл юу ч хийсэн хамаагүй юм байна гэж болох юм. Би таныг юу ч хамаагүй хийж болно гэж хэлээгүй. Харин та хийсэн зүйлээрээ Бурханы хайрыг авдаг. Эсвэл авдаггүй гэсэн зүйлийн талаар л хэлж байгаа юм. Хамгийн гол нь бид буруу ойлгож бодоод байдагт байгаа юм. Бид илүү сайн зүйл хийвэл Бурхан хайрлна гэж боддог. Гэтэл Бурхан би чамайг хайрласаар байгаа. Харин чи зөвийг үйл дээрээ би чамтай хамт байж чамайг өөрчлөх болно. Яагад гэвэл би чамд хайртай. Бурхан биднийг ийхүү хайрлж байгаад нь үнэхээр гайхалтай. Энэ 7 хоногт би үнэхээр хүүгийн байсан боловч та намайг төгс хайрласаар байх уу? Тийм ээ. Тэр тийм л байдаг. Тийм шүү. Та нар зүгээр биз дээ? Би та нарыг зүгээр байгаа эсхийг л мэдэх гэсэн юм. Тэгэхээр Бурхан бидэнд итгэл өгсөн, бид итгэлээр алхах хэрэгтэй. Тэгснээр түүний хайрыг илүү мэдэх болно. Бид илүү их итгэлийн дасгал сургуулилт хийх болно. Луг 18:1-8. Есүс тэдэнд байнга залбирдаг байж, хулчгар болохгүй байх талаар сургаалт үлгэр ярьсан. Тэр хамгаалж өмгөөлж тэр даруйд таны өшөөг өмнөөс тань авах болно. Тиймээс л миний дуртай хэсэг бол хүний хүү буцаж ирэх үед тэр буцаж ирэх болно гэдгийг мэдж байгаа үстэй. Тэр энэ дэлхий дээр итгэлтэй нэгнийг олох болов уу? Тэвчээртэй. 2-р Петр 3:14. Хайрлагдсан. Бүгд л хайрлагдсан гэж хэлдэг. Бид энэ үгийн тухай илүү ярьцгаах болно. Тиймээс хайртууд минь, та нар эдгээрийг хүлээж буй учраас амар амгалан дотор болон толбгүй бөгөөд гим зэмгүүгээр түүнд олдохыг хичээгдэхүн. Энд түүний ихний хэлсэн гол зүйл нь Есүс ирэх үе чамаас толб болон гим зэм олдохгүй. 2-т нь амар амгалан бай. 3-т нь айдсаас чөлөөлөгд. 4-т нь ёс зүйгүй байдал болон хүслээсээ чөлөөлөгд гэж байна. Тэр нэг өгүүлбэрт биднийг ёс зүйгүй байж болохгүй гэдгийг Айдас дотроо байгаад байваа гэж хэлсэн. Бурхан биднийг урамтай байгаасаа гэж хүсдэг. Бурхан биднийг зоригтой байгаасаа гэж хүсдэг. Тэр биднийг зоригтойгоор залбирч байгаасаа гэж хүсдэг. За энд 2 хүн санал нийлж дуурах шиг боллоо. Сайн байна. Тиймээс л Бурхан намайг илгээсэн. Тэр таныг хүртэх ёсгүй боловч тэр зүйлийнхээ төлөө залбираасаа гэж хүсдэг. Би сая тэр биднийг хүртэх ёсгүй тэр зүйлийнхээ төлөө залбираасаа гэж хүсдэг гэж хэллээ. Учир нь найзууд минь бид өөрсдийнхөө нэрээр биш, харин Есүсийн нэрээр залбирдаг. Би Бурхан минь ээ, энийг миний төлөө хийж өгөөч. Жойсийн нэрээр залбирлаа гэж хэлдэггүй. Инээдтэй байгаа үстэй. Бид бүгдээрээ л өөрсдийнхөө нэрээр залбирх юм бол энэ ч арай динд нэ. Та Библиэлд юу гэж хэлснийг уншиж байх хэрэгтэй. Иохан 14:16 дээр түүний нэрээр залбир гэж хэлсэн байгаа. Тайлбар Библиэлд бол тэрний нэрээр залбирх юм бол бид Бурханд Есүсийн өмнөөс хэлж байгаа бөгөөд тиймээс л Есүсийн нэрээр гэдэг.
Бид Бурхан тэрний өмнөөс төлөөлөл болж байна. Бид хүртэх ёсгүйгээ мэддэг учраас л өөрийнхөө нэрээр залбирч цаг гарцдаггүй. Харин Есүсийн нэрээр зоригтойгоор залбирах болно. Тэгснээр би хүртэх ёсгүйгээ ч гэсэн энэ нь түүний хүсэл гэдгийг мэдэж байгаа тул залбирна. Би цөөхөн удаа гуйгаад бүгдийг авах гэж байснаас олон удаа гуйж талын авсан дээр гэж үздэг. За альва илүү гуйс нь хавьгүй дээр үздэй. Би 4-1-ийг авах байсан ч гэсэн ихээр гуйх болно. Таныг хэтэрхий их залбирлаа гэд Бурхан уурлахгүй. Гэхдээ би та нарыг шуналтай байгаарай гэж хэлээгүй шүү. Би эд юмсын талаар ч яриаг байна. Бурханаас өөрийгөө танд харуулаач, тантай яриулаач, гайхалтай зүйлийг тэрний өмнөөс энэ дэлхийд хийлгэж, мөн тэрнийг алдаршуулж, нэрийг өргөж явхаар байр суурьнд аваачаач гэж залбир. Миний бодлоор бид байнга л эд зүйлсийн төлөө залбирхаа болох хэрэгтэй. Библиэлд бид тэрний дотор баяртай байвал Бурхан бидний нууц хүсэл зүрхний хүслүүдийг ч өгөх болно гэж хэлдэг. Тиймээс та Бурханд юу хүсэж байгаагаа хэлэх хэрэгтэй. Та хэд өндөрлөгт гарчгаад тиймэрхүү зүйлүүдийг зоригтой залбираад байх хэрэггүй. Би энэ дэлхийн бүх хүмүүст би тусламар байна гэх юм бол арай л байж боломгүй, тийм үү? Бид ямар тааж залбираад үлдэх хэрэгтэй. Бид залбирсаар байх хэрэгтэй. Би Бурхан минь ээ, та миний Библи судал дээр байгаа 20 хүнийг ивэгээч гэж залбираагүйдээ талархдаг. Та хийх хэрэгтэй байж хийхгүй байвал сайн биш. Би тийм л байсан. Гэхдээ та том алсын хараа авсан бол амаа арай том ангаасан дээр шүү. Илүү зоригтойгоор том зүйлийн төлөө залбир. Айдсаас чөлөөтэй байж хэтэрхий шунах хэрэггүй. Харин одоо би айдас сэтгэл шаналгадаг гэдгийг хэлмээр байна. 1-р Иохан 4-дэр айдас шаналгаа байдаг гэсэн. Би айдсаар дүүрэн нөхцөлд өссөн. Үнэхээр айдас дүүрэн. Маань ааштай. Хүн болгоныг айлгадаг байсан. Зодуулахаас айж, алгадуулахаас айж, тэрнийг уурлахаас айж, тэгэд л ер нь юм болгон дээр айгаад л үргэлж айдаг байлаа. Их удаан хугацааны турш ийм байсан. Тэгээд удаан хугацаанд энэ бүгдээсээ ангижрахад ариун сүнс тусалж ажиллаа хийсэн. Одоо ч гэсэн би эдгээр зүйлүүдтэйгээ ажилласаар л байна. Махан биетэй байгаа тохиолдолд хүн болгонд л иймэрхүү зүйл байгаа. Харин бидний зорилго бол зогсолтгүй урагшилсаар л байх хэрэгтэй. Амен. Зүгээр л урагшилсаар байх хэрэгтэй. Тэрнийг ирэхэд бид итгэлтэй байсаар байх болов уу? Итгэл гэж яг юу хэлээд байна вэ? Еврей 11:1 итгэл бол бидний найддаг зүйлсийн бодит байдал, харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. Баталгаатай байгаа зүйлд итгээд байх шаардлага байхгүй. Харин харахыг хүссэн ч харна гэж найдсан ч харагдахгүй байгаа тэр зүйлд л итгэл хэрэгтэй байдаг юм. Бурхан өнөөдөр надтай хамт байна гэдэгт би итгэж байна. Тийм болохоор миний амнаас одоо гарах үгнүүд таны сэтгэлд хүрнэ гэдэгт би итгэлтэй байна. Өнөөдөр би хичээлээ зааж дуусгачаад гэрлүүгээ арихтаа үнэхээр сэтгэл хангалуун байх болно. Тэгээд л энэ зүйлд итгэх шаардлага болно. Харин дараа нь би гэртээ очиод сайхан унтаж амрахын төлөө итгэл нэгтэй болно. Тэгээд л дараа нь маргааш бүх зүйл сайхан байх болно гэдэгт итгэх хэрэгтэй болно. Бид итгэлээр алхдаг, итгэлээр амьдардаг. Тайлбар Библиэлд Колосай 3-р бүлэгдэр итгэлийн тухай хэлсэн. Энэ тодорхойлолтод би маш их дуртай. Итгэл бол Бурханд наалдаж, түүний хүч чадал, түүний мэрэгэн ухаанд, түүний сайн бүхэнд нь мөн таны амьдралд хийх бүх зүйлд нь итгэж найдах юм. Өөр үгээр хэлбэл Бурханд таны амьдралд хэрэгтэй бүгдийг хийх хүч чадал байгаа гэсэн үг юм. Түүнд яаж зөв хийх мэрэгэн ухаан байгаа. Мөн энэ бүгдийг хүртэх ёсгүй бидэнд энэ бүгдийг хийж өгөх сайн бүхэн түүнд байгаа. Энд Бурханд хэн баярлахгүй байх вүлээ дээ. Энэ дэлхийн хүмүүс Есүсийн зургийг зурсныг харахаар би цухалддаг юм. Нэг жижиг эцэнхий залуу тэгээд л бяцхан хүү.
Далавчтай тарган бяцхан хүүхдүүд гэдэл та нар мэдж байгаа үсттэй. Та өөрийнхөө тэнгэр элч рүү гүгээд авсан чи жижигхэн далавчтай тарган хүүхэд байхгүй л баг. Харин ч бүрэн дуугаар айлгах бах та. Амен. Эзэн Есүсийн нүд нь гал байж, амнаас нь эртээ сэлэм цохойж, цагаан сумны дайстай цусн нүмерхтэй гэдэл та мэдж байгаа да. Хөөх гэмээр л дүрсэлсэн. Гитлэл 14:10. Фараон ойртож ирэхэд өөрсдийнх нь хойноос Египтчүүдийн хөөж явааг Израилийн хүүгүүд харав. Израилийн хүүгүүд ихэд айж эзэн рүү хандан хашгирцгаав. Бурхан тэднийг дайсан нь хөөж байхад нь чөлөөлж байна. Таныг дайсантай нь хөөж байхад Бурхан таныг чөлөөлөх гэж байхад нь Израильчууд чиг иймэрхүү аж үзсэн үү? Тэдний өмнө улаан тэнгис байсан. Бас дайснууд нараас нь хөөж байдаг. Ямар ч боломж байхгүй юм шиг харагдсан. Эний чинь хад чулууны завсар хавчуулагдсан гэж хэлээд байгаа юм шүү дээ. Амен. Жишээлбэл бид чулуутай газар байдаг. Харин тэр хадыг зайлуулах болно. Хүн болгонд л ямар нэгэн байдлаар өмнө нь улаан тэнгис байдаг гэж би бодож байна. Тэгээд энийгээ яаж давах вэ гэж бодохоор боломжгүй юм шиг харагддаг. Тийм биз дээ? Хүн болгонд иймэрхүү нэг асуудал байж л байгаа, тийм үү? Би энийг яаж даван туулна гэмээр л харагддаг. Амен. Тэгээд л та эргээд харсан чинь муу сүнс ард чинь харагдаад. Муу сүнс хөөж вэ шүү дээ гэдэл. Тэгээд л уруу татлахад орж эхэлдэг. Хаан тэрв тэд үргэлжил Египт рүү буцах тухай ярьцгаадаг байсан. Тэнд уг нь үнэхээр муухай байсан. Хүмүүс бид иймэрхүү байдал заримдаа гаргадаг. Тэд үргэлж ирсэн газар руугаа буцаж явахыг хүсэж байсан. Яагаад гэвэл тэд урагшлахад тулгархах асуудлуудыг шийдэх дургүй байсан. Тэгээд эцэст нь хийдэг зүйл нь юу вэ гэвэл тэд Мосед хандан биднийг чи цүлд өхүүлэх гэж Египтээс авчирсан уу? Египтээс энэ хүртэл авчирчхад одоо ингэж хандаж байгаа юм уу? Тэгээд Мосег буруутгаж эхэлсэн талаар өгүүлдэг. Бид Египтэд байхдаа л биднийг 50 орхи бид Египтчүүдэд үйлчлэх болно гэж хэлж байсан биз дээ. Бид нар цүлд өгөж байхаар Египтчүүдэд үйлчилж байсан бол дээр байсан юм. Ингэж тэд нарын хандлага муу болсон. Гэтэл яг үнэн хэрэгтээ тэнд байхдаа Бурхан минь ээ би үхэх нэ. Энэ бүгд намайг алж байна гэж байсан. Тийм үү? Тийм л үсттэй. Энэ бүгд намайг алах нь би энийг хийж чадахгүй. Би үхмээр байна гэдэг. 14-р ишлэлийг өгсөн Бурхан талархъя. Уучлаарай, буцаад 13-р ишлэл дээр очие. Мосе ард түмэнд битгий айцгаа, бат зогсож эзний авралыг харцгаа. Тэр өнөөдөр энийг та нарын төлөө гүйцэтгэх болно. Учир нь өнөөдөр та нарын харж байгаа Египтчүүдийг та нар дахин хизээж харахгүй. Би дахиад та нарт айдас бол төгсгөл болсон. Харин итгэл бол ирээдүй гэдгийг дахиад сануулж хэлхийг хүсэж байна. Юу ч тохиолдож байсан бидэнд тулгарч байгаа асуудлуудыг Бурхан зохицуулах болно гэдгийг мэдэж байгаа бол баяр хөөртэй байх тун. Өнөөдөр бид та бүхэнд Бурханы үгийг санал болгож байна. Тэгснэр сүнснийхээ гүнд хүртэл ойлгож амьдралдаа олон өөрчлөлтүүдийг хийх болно. Маш их баярлалаа. Бурхан таныг эвэг. Юуны түрүүнд Бурхан энэ намаар ажиллаа хийх болно. Олон хүмүүс худалдаж авсан, тэгээд өөр хүмүүст ч өгсөн байх. Бидний үйлчлэлийг өсгөхөд ч тусалсан бөгөөд одоо ч гайхалтайгаар хэрэглэгдсээр байгаа юм. Гайхалтай нь юу вэ гэвэл миний мэдэж байгаагаар миний бичсэн 3 ном одоогоор хамгийн хурдан барлагдаж байгаа. Энэ надад яг л хоригдох газар шиг л байна. Сүнсний өсөлтийн талаар заахад би өөрөө ч сэтгэл зүрхээрээ оролцдог. Хэрвээ та дахин төрсөн бол та сүнсээр сайн байна. Таны хийх хэрэгтэй зүйл юу вэ гэвэл сүнсэндээ гүнзгий оруулсан байхад таны сэтгэл дотор ажиллаа хийж цаашлаад бие махбодтой баярлах бөгөөд өөр хүмүүс ч бас танаас нөлөөлөл авах болно. Яаков 1-дэр өгөн сүнснүүдийг аврах хүч байгаа гэсэн. Энэ нь дахин төрөх талаар ярьж байгаа биш л дээ. Харин ариун сүнсний тусламжтайгаар оюун бодлоо шинчилж
Та өөрөө юу хүсэж байгаагаасаа илүүтэйгээр Бурхан танаас юу хүсэж байгааг хүсэх бөгөөд өөрийнхөө сэтгэл хөдлөлд баригдахгүй. Сайн зүйлд баярлаж, муу зүйлээ хянахад суралцах болно. Олон хүмүүс тал руу очиод л өөрийгөө харчхаж болно. Гэхдээ энэ таны тухай юу ч хэлж чадахгүй. Та гоё хувцас өмсөд л чуулганд руу явдаг байж болох нь. Гэхдээ энэ таныг жинхэнэ Христэд итгэгч гэдгийг тань батлахгүй. Хаалганы цаана ямар байдаг тань таныг тодорхойлно. Энэ л миний хичээлийн хамгийн гол шалгуур бөгөөд сүнсний өсөлт чухал юм. Өсөх хэрэгтэй нь хин нэгэнд хэлэх нь гол зорилго юм. Нөгөө талаар итгэлээр алхахад тусалж хэрхэн энийг хийх нь зааж өгөх юм.